Наадмын маргаашнаас эхлээд аймаг сумд зүүн баруун хойд урд бүсийн гээд шилшилээ дарсан олон наадмууд болдгоо. Энэ жилийн тухайд зарим аймаг сумд 90 жилийн өмнө тохиож байна. Хэдийгээр хин хаашаа яаж наадах нь тухайн хүний асуудалч аялын үеийн аюулгүй байдлыг хангах зүй ёсны шаардлага гараад байна. Тиймээс та яг одоо аль нэг наадмыг зорих гэж байгаа бол замын цагдаагийн байгууллагын зүгээс танд дараах зөвлөмжүүдийг өгч байна. Тэгэхээр ихэвчлэн хүмүүс гэр орноороо ингэж одоо тахилга ургийн баяр одоо сургуулийн ой мөн одоо сумуудын тэгшөөнүүд гэх мэтлийн баяр наадмуудын үйл ажиллагаа бол бас үргэлжилсээр багт бол ер нь замын хөдөлгөөнд оролцож байгаа бүх хүмүүстэй анхааруулж хэлэхэд та бүхэн өөрсдийнхөө аюулгүй байдлыг хангаач энэ ялангуяа жолооч нарт анхааруулж хэлэхэд хэрвээ та арх согтруулах хумбааны зүйл хэрэгэлсэн бол тээврийн хэрэгсэл бүгд жолоод очие хурдаа бүх хэтрүүлээч гэдгийг бол анхааруулж хэлмээр байна. Харин нийслэлийн хэмжээнд өнгөрсөн 11 оны хугацаанд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 760 зам тээврийн 97 ослоор 149 хүн бэртэж гэмцэн тохиолдол бүртгэгдээд байна. Үүнээс эзэнгүй осол 11, хүүхэд гэмцэн осол 38 тохиолдол гарчээ. Тиймээс ард иргэд амарч зугаалахдаа зам тээврийн болзошгүй осол гэмтлээс урьдчилан сэргийлж амнаас эрүүл мэндэ хамгаалахыг анхааруулж байна. Тэр дундаа бага насны хүүхэдтэй тавих хараа хяналтаа сайжруулахыг замын цагдаагийн газраас анхаарууллаа.